Өнөөдөр өглөөнийхөө цайнд ногоон смути хийж уух гэж байна. Ногоон смутийн маань үндсэн орцууд нь буйцаа байна, авокадо байна, тал алим байна. За, жимс бол өөрийнхөө сонирхлоор хийж болно. Ногоон алим байж болно, усан үзэм байж болно. За, тэгээ шанцаа байна. Шанцаа гэхлээр ийм ногоо байдаг тийм. Тэгээд огурцоо. За, энэ хэдийгээ сайхан блендердээд манай блендер, миний блендер чинь нэлээд том болохоор бүгдийг хамт хийчихэж болдгийн. Нэмэлтээр цагаан гав болон лимон хийж болно. Хийхгүй байсан ч болно. За, мах чанж идэх үү эсвэл шарж идэх ч юм уу. За, зарим тохиолдолд нөгөө цэвэрлэгээ хийх үедээ би бас зориудаар 7 хоногийн, 9 хоногийн, 14 хоногийн, 21 хоногийн гээд челленжээр уудаг байгаа. Архаг өтгөн хатгалт эрүүл мэндийн олон шалтгаануудыг маань асуудлыг шийдэж өгсөн тийм шидтэй жуус байдаг юм аа. Миний ногоон жуус чинь. За, тэгээд үндсэн орцуудаа хийчээ дээрээс нь аяганы тал ус хийгээд, за, илүү шингэхэн уумаар байвал усаа нэмээ хийчихэж болно. За, энэ бол хоёр хүний порц. Хоёулаа уучихаж болно. Тал алим, тал авокадо, хатга буйцаа, тал огурцээ. За, ингээд.